Хурлын дэвтэр хэрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 5 дугаар сарын 3-ны өдөр Улсын Хурл өргөн мэдүүлсэн төрийн засгийн хамгаалтын тухай хууль шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлсгэсэх асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байн хороо 2024 оны 5 дугаар сарын 14-ний өдрийн хурлаар хэлслээ. Улсын хурлын 2010 оны 48 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын үндсэн аюулгүй байдлын үзэл баримтлалын 4.1.3-т үндсэн аюулгүй байдлын хангах тухайлсан чиг үүрэг бүхий байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах, ажил үүргийн давхардал хийдлийг арилгах, харин сарилсан зогсуулт хийх механизмыг боловсронгуй болгоно гэж. Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд 2021-30 онд хэрэгжүүлэх хөдөл ажиллагааны зорилтын 7.1-7.3-1-т хууль сахиулах боломжтойгоо шиг үргөхий байгууллагуудын зохион байгуулалт үр гүйцэх чадвархыг хүн амын бүлгүүдийн ялгаатай хэрэгцээ нийгмийн хөгжлийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн хөгжүүлнэ гэж тус тус засныг үндэслэн засгийн газраас төрийн засгийн хамгаалтын үйл ажиллагааны эрх зүйн зохицуултыг нийгмийн хөгжил, олон улсын харилцаа, хамтын ажиллагааны өөрчлөлтөд үйлдвэрлэн шинжилх үүднээс төрийн засгийн хамгаалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлсэн байна. Байн хорооны хурлаанаар дээрх асуудлыг хэлсгүйд улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хурлаанд оролцсон улсын хурлын гишүүдийн олонх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлсүүлэх зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн засгийн хамгаалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн засгийн хамгаалтын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай төрийн засгийн хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх зурмын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай гүйцэтгэх ажлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төмөр замын тээврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, радио төлөвлөгөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гэрээс зураг зүйн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрдэнэсийн сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, жагсаал суглаан хийх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын эргүүлэгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын төрийн ордны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, энхийг дэмжих ажиллагаанд оролцох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлсгэх асуудал хэлсгэх талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байн хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, баярлалаа.